Парламент үргийн үзэгчтэй халуун цаг мэдээллийн хөтөлбөрөөр эхлүүлж байна. Нийслэлийн иргэдийг айдас болгоомжлолд автуулж байгаа угарын хийн хордлогоор энэ сарын 4-өөс 8-ны өдрүүдэд 122 хүн эмнэлгийн байгууллагад хандсан байна. Харамсалтай нь тэдний 6 нь амьнасаа алдаад байгаа маа. Нийслэлийн удирдлагуудын зүгээс шахмал түлшний шинжилгээ ямарч асуудалгүй гарсан гэсэн мэдээлэл хийсэн. Харин шахмал түлшийг уламжлалт 100-д төлбөл иргэдийн амьнасанд аюултай гэсэн дүгнэлт гарч байжээ. За энэ туршилт судалгааг нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах газраас өнгөрсөн 2-р сард хотын удирдлагуудад танилцуулж өгчээ. Би бол агаарын бохирдлыг тэмцэх газарт агаарын чанарын албаас ажиллаад өнөөдөр 10 жил суурийн харуулын хариуцсан мэрэгчтэн, орчны хэмжилт хариуцсан мэрэгчтнэр одоо ажиллаад өнөөдөр ажиллаж байна. Энэ хугацаанд би голцоо хэмжилтийн ажлуудыг хийжсэн. За одоо энэ дээр өнөөдөр энэ томдлогын төвчтэй холбоотой энэ хэмжилтийг хийгээд халаалын зуухан дээр 2019 оны 2 сарын 1-нд хэмжилт хийсэн. За энэ хэмжилтийн дараа бол өөрөгөөд бид нар хэмжилт хийж энэ дээр одоо томдлогын төвчин дээр Галанбек манай засрал дарга дээр хэмжилт хийгээд томдлогоос авах гэдэг өгөөгүй. Хэмжилтийн нүүрс өгөөгүй байхгүй юу? Түлшин өгөөгүй гэсэн үг үү? Эдгээр өгөхгүй гэдэг байдал. За бүтээгдэхүүн бэлэн болсон байсан уу? Бүтээгдэхүүн гарч ирсэн. Ерхэд явж ирсэн. За бид нар бол энэ дээр хэмжилт хийж чинь юу болж чинь яаж чинь гэдэг. Ерөөсөө нийслэлтэй холбоо харилцаа бол маш хүнд ажиллаж байна. Бид нар энэ сэтгэлээр өнөөдөр хүртэл дэмжиж байгаа. Өнөөдөр хүртэл энэ учир нь төвчний бодлого гэдэг юм алдагдсан. Түүхийн нүрснэс болж одоо агаарын бохирдлыг бууруулахыг зорж ажиллаж байгаа улсууд олон хүмүүс ажиллаж байгаа. Хэд хэн алан тушаалтангууд эдгээр мэрэгжлийн хүний үгийг авч хилцдэггүй ийм байдлаас өнөөдөр ийм байдал үүсчихэв. Өнөөдөр за тийм учраас ингэс юм. Энэ яг нь улсын онцгой объект үе 20 ангийн шүүхийн шийдвэр газарт яагаад хийгдсэн бэ гэдэг нь бид ярь. Хууль зүйн сайд нэмд орж байгаль орчны сайдд одоо энэ хүний одоо харьяанд үүд 20 ангиуд одоо энэ төш ямар нэгэн таарч тохирохгүй гэдэг янз бүрийн яриа гадуур байна гэдэг байдлаар энэ байгаль орчны сайд тандаад тэр томлогоос нүрсийг авсан юм. За тэгээд хэмжилтийн дүн хийгээд энэ дээр за би хэмжилтийн дүн дээр зөвлөмж дүгэлт гэдэг хоёр гаргасан байгаа. За энэ дээр яасан бэ гэхээр уламжлалт суух байгалийн таталттай халаалтын босоод байгаа хэмжилт хийсэн. Энэ нь бол одоо Улаанбаатар хотод ажиллаж халаалтын суух, бүх чадны халаалтын суух. Дээр нь уламжлалт энгийн уламжлалт суух байдаг шүү дээ. Одоо гэр оролт байгаа. Энэ суухтай адилхан галлагааны галын хоттой адилхан галлагаа, том жижиг галын хоттой боловч галлагааны горим нь адилхан байхгүй юу? За энэ дээр ингээд имжилт хийхэд тухайн одоо нүүрс маань тавнлогын нүүрс маань өөрө ширнэлэг урсах шин чанартай учраас одоо тэр галлагаа малхлаа доороос нь гал асаа штэ халаалын суун тэгэнгүүтээ нүүрсээ хийдэг ба тэгэнгүүт нь энэ тавнлогын нүүрс одоо ширнэлээд ширнэлэнгүүтээ гадлуур өмсөж байгаа. За ширнэлэнгүүтээ энэ дээр орж хүчил дөрөж нэвтрэх байлцаа багасчих. Багасангууд энэ тутун шаталт явагдаж байгаа. Би бол маш энгийнээр хэлж тутун шаталт явагдангуудаа энэ дээр угаарын хийгээ одоо хүний амьсанд хүрэх хэмжээний угаарын одоо татал байх болонгуудаа угаарын одоо хэмжээр ялгардаг. Нүүр төрөгч тийм тутуушл. Гол үхэл төрж байгаа байцгүй. Тэгээд энэ дээр энэ хэмжилтийн дүн алгад за энэ дээр ийм байдал үүссэн байна аа ингэж байна гэдэг нь би энэ хэмжилтийн дүнгээр ягаад дарга төгсөн дарга маань цаашаа энэ үндэсний хорон дээр танилцуулагдсан баг. За би энэ дээр сүүлдэн 6 сар эсэнд Ганбаатарт би хоёр зүйлийг хэлсэн. За Ганбаатар гэж юм. Ганбаатар одоо томлог төлшийн захирал. Энийг харуулчих болох юм уу? Болно болно. Тав энийг бас нэг үсээр харуулаа. Нийслэлийн засаг даргын эрүүл ажилчныг бүрдүүлэх юм А17 18 бил зарчим захирамж авсан. Тэн дээр Улаанбаатар хот 52.16 стандарт хангасан суух хэрэглэнэ гэдэг зүйл гарсан. Уламж суухыг хоригласан. А энэ яах вэ гэхээр одоо энэ уламж бүрэн шидэлтэй суух нь өөр бидний шин мэрэгжлийн усуудын агарын бохирдлыг ялангуяа энэ дэгдэмхийг багасгах юм байна гэдэг хэмжилт судалгаагаар нотлоо. Тэгээд одоо олон нийт хүрч байгаа. А хэрэглээ талаас нь иргэдийн татлаас маш сайн ажил болсон. За энэ дээр одоо энэ тавтлогын төлш бол боломжийн хасгаар байгаа. Тэгтэл энэ бүх төрлийн зуухан тохирно гэдэг байл буруу нэгдүгээр сурчлага явуулсан. Энийг бойл гэдэг үйл яагаад та нар буруу сурчлага өгсөн бэ гэдэг хатуу анхааруулж хэлсэн. Энийг үг болгож аваагүй. Нэгд. За хоёрт. А нэгдүгээр тэр. Хоёрдугаарт энэ хэмжилтийн дүн ийм дүн гарсан. Энэ нэлээд тийм одоо энэ гэр хорооллуулан аж ахуй нэгжүүд тий халаалын зүг ирэх аж ахуй нэгжүүд хэмжээний хохирлож байгаа юм аа. Энэ байдлыг та нар дүн яагаад танилцуулж ярилцахгүй байна гэдэг юм би 6 сарын эснөөр Ганбаатар руу уцтдаж ярьсан. За
Саяны энэ хүн амьд өнгөрөхөөс өмнө би 5-7 төшний үйлдэл дээр ихэс зөвлөх Алтан гэрэл байсан. Тэгээ хажууд Тавнагын газрын Болдоотр орондоо байсан. Асуудлыг боддоор танилцуулаад та нараа өргөс авчихсан юм шиг яриад иж болохгүй шүү гэж хэлсэн. Энэ усууд энэ том алан тушаалтнуудаас багийн хүмүүс байдгаа миний дээд алан тушаалтнууд хүртэл айгаад одоо бүгдийг нь одоо ингээд сайжрын түшийг муулах юм бол одоо хариулах тооцсон шүү гэдэг байдлаар хандчих. Олохгүй байхгүй. Мэргэжлийн хүний үгийг аваад хэмжилт хийсэн дүгнэлтийг ярилцаад Эрдэнтийн усуудад цуглуулж ярилцах хэрэгтэй байсан. За энэ дээр одоо бол одоогийн байж байгаа нөхцөл байдал ус одоо жишээлбэл би сая цагаагаар харлаа. 5 дахь өдөр хөтөрнө гэж чинь. Одоо сая энэ өнөөдөр тэр 28 настай эмэгтэй өнгөрөхөд агаарын чанар хэвийн буюу баг зэрэг бохирдлттой гэдэг. Өнөөдөр гадаад орчны агаарын чанар энэ тав хүндэл харж ил байж байна. Энэ утсан дээр. Ийм байгаа тохиолдолд ийм байдал үүсч байна гэдэг. Хөтрээд ирэх юм бол энэ чинь гаднаас ч дотроос ч давхар зохиол даваад их хэмжээний одоо өхөл хацл үүс нөхцөл бүрдэн штэ. Тийм учраас цаашдаа одоо энэ дээр ямар арга хэмжээ авах вэ гэдэг. 62 дугаар тогтоол одоо энэ 5-7 нүүрс маань тийм муу төрс биш. За тэр барьцлуулагч бодис дээр 23 зэрэг дээж авсан усууд тэр шилгээр гараад ирэх. За энэ дээр өнөөдөр айл өрхөд ямар одоо угаартах болцоо үсэт ийм цагаан агаар цэвэрхэн байгаад үсэт байгаа юм бэ гэдэг би түр ахад хэлчих. Уламж зуухт хана бишэнтэй айл таталт муутай зуух байх юм бол энэ өөрө ширмэлээд одоо тэр татал энэ өөр өндөс хөөрөгдөж юм уу те албан системэж сайн асна. Эсвэл таталт сайтай зууханд асуухгүй юу. Гэтэл энэ маань ингээд ширмэлээд ингээд таталт нь модонгуутай энэ тийш нэг одоо тутлын шаталт буюу тэр нэг хүний өхөлд үржиж байгаа CO гэдэг юм чинь ялгарш. А тухайн байгуул хана биш ингээ оо ханаа нэвччих юм тий. Дотоод агаарлал ингээ гарч байгаа. Тэгээд энэ байдал үүсэж байгаа. Тэгвэл энэ судалгааны дүнг 5-7 төлш компанийн захирал Гамбатар үгэсгэлээ. Өөрөөр хэлбэл шахмал түлшийг харлуулах гэсэн захиалгад явуулах гэж үзэж байгаагаа хэлж байна. Тэ энэ өөрөө барьж хөлө өгсөн гэдэг мэдээлэл нь өөрөө гэрийн энгийн зуухан дээр хийсэн туршилтын танилцуулга биш. Тэн дээр нь бичсэн байгаа. Одоо хятадын уурын зуухан дээр хийсэн түлшний мэдээллийг гэрийн энгийн одоо зуухан дээр хийсэн мэтээр ташаа ойлголт өгсөн. Энэ одоо та бүхэн дор сошиал орчинд одоо тарсан тэр мэдээллийг тодор томруулад үзвэл одоо хятадын тийм уурын зуухаа гэдэг нь бол тодорхой байна. Энэ бол энэ буруу мэдээлэл, ташаа мэдээлэл. Тэр санаатаагаар өөр одоо зоригтойгоор мэдээж бас өөр ярьсгандаа хэлж байгаа тийм үү? Баг нуурын нүрсийг оруулж одоо төлүүлнэ гэж. Баг нуурын нүрс бол энэ түлшийг бодох юм бол 20-30 дахин илүү хортой. Өнгөрсөн жилүүдэд бид үндсэндээ 20-30 дахин илүү хортойгоор сая 500 мянган иргэн хордож байна. За хэдэн мянган хүн одоо бактери өвчнөөр одоо зовс тий. Энэ бүхэнтэй бид өнөөдөр энэ түлшээр тэмцэж байна. Бидэнд өнөөдөр маш их эрсдэл, маш их одоо ажлууд, маш их юмнууд байна. Гэхдээ бид бол энэ 20 жил, 30 жил гарсан энэ ярьсан энэ ажил өнөөдөр хэрэгжээд явж байна. Тэгэхээр бид бол зөв гаргалгаа, ерөөсөө ганцхан сойлт, энгийн сойлтыг хэрэглэхгүй байна. Жохон удаан шатаачих гээд одоо сойлтыг төлөхгүй байх. Дээрээс нь энэ зуухаа сайхан янзалчих, бүгэлж. Тэгэд одоо гал нэмэхтэй жохон модор хачирлаад өгчих. Ийм л соёлыг, ийм л аргачлалыг нэвтрүүлчихвэл энэ одоо бүх асуудал бол бас одоо болно. Мэдээж одоо эрсдэлгүй юм гэж байхгүй. Энэ одоо хэрэглэн дээр бид онцгой анхаарах хэрэгтэй байгаа. Энэ дээр бас тусаж бидэнтэй хамтарч ажиллахыг бас одоо хэвлэл мэдээлэлд хандаж бас хүсэж байна. Аюулгүй ажиллагааны маш том анхааруулга болох энэ судалгааны дүнг хотын болоод засгийн газар 5-7 төлш компанийн удирдлагууд нуусан химийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар мэдгдэж нээлттэй сонсгол явуулахыг шаардсан юм. Агарын бохирдол болон одоо үүнтэй тэмцэх энэ ажилтай холбоотойгоор бид бол сар болгон мэдээлэл авч нөхцөл байдлыг явцтай танилцж ирсэн. Гэвч одоо бас зарим нэг мэдээлэлүүд бол бас дутуу ирсэн байна. За жишээлбэл одоо 2 сарын 15-нд энэ сайжруулсан түлшний чанарын талаар бол одоо бас хүний эрүүл мэнд айнаас бол эрсдэлтэй гэдэг ийм дүгнэлт гарсан энэ одоо мэдээллийг бол одоо бид нар одоо олж авч байна. За энэ бол одоо нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах газрын одоо хэмжилтийн энэ дүнгийн хууц. За газрын дарга цацрал болон одоо хүмүүсийн гар үүсгэсэн ийм мэдээлэл байна. За тэгэхээр ер нь бол энэ асуудал бол өөрөө их эмзэг асуудал. Энэ дээр бол одоо улс төрчих тийм одоо зүйл биш. За өвөл ойрч जैन Улаанбаатар хот одоо гал алдахгүй дахиад одоо олон хүний амьнас эрсдэхгүй. Тэгэхээр бидэнд бол сошиалар мэдээлэлээр янз бүрийн мэдээлэл явж байгаа. А бидэнд бол яг үнэн бодит мэдээлэл хаана вэ гэдэг энийг бол бас олдох тох зүйтэй. Тэгэхээр Арслан намын бүлгийн болон мөн одоо бусад
одоо намын төлөөлөгчдийн зүгээс Монгол улсын нийтийн сонсголын хуулийн дагуу одоо энэ асуудлаар ерөнхий хяналтын сонсгол хийх юм одоо албан үсэлтийг за нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дагуу өнөөдөр одоо бүрэн барьж байна. За энэ бол одоо агаарын бохирдлыг бууруулах газраас 2 сард байсан баха 2 сард гаргасан 2 сарын 15-нд гаргасан дүгнэлт байгаа. За энэ бол туршилт хийж үзсэн байдаг. Туршилт хийгээд энэ коксцэн нүүрс учраас хэрвээ одоо таталт муутай зуухаар энэ нүүрсийг одоо түлх юм бол одоо цаашаагаа нөгөөх нь одоо асалт явагдахгүйгээр эргээд ширмлэх юм процесс явагдана. Үүнээс болоод одоо хүний биед хортой юм угаарын хий гарч ийна гэдэг асуудлыг бол өчигдөр орой одоо зэрэг цэгэмэний одоо лайвер агаарын бохирдлыг бууруулах газрын агаарын бохирдлыг тэмцэх газрын мэрэгжилтэй Отгон Баяр бол албан ёсоор энэ талаар ярьсан. Өнөөдөр яг хариуцж байгаа мэрэгжилт нь энэ асуудлыг яриад хэрвээ одоо цаашаага тав хүний нүүрсөд түлх юм бол амьнас эрсдэх аюултай гэдэг асуудлыг ярьж байна. Тийм учраас бид нар бол зайлшгүй одоо энэ дээр дараагийн төлөвлөгөөгөө боловсруулад арга хэмжээ авч ажиллах хэрэгтэй гэж харж байгаа. Маргаан хийсэн дүнгийн одоо хотын удирдлагуудад гэдэг юм уу таван толгой түлш компанийн удирдлагуудад ер нь хөргүүлсэн байдаг юм уу? Хөргүүлсэн бол ямар хариу тайлбарыг ирүүлсэн байдаг юм болоо? За бидний хувьд бол одоо яг өчигдөр зориг цаг юмээс л тэр мэдээллийг авлаа. За өмнө нь бол одоо иргэдийн хурал дээр сар болгоны агарын бохирдлыг бууруулах чиглэлээр асуудлууд ярьдаг. Энэ асуудлууд дээр бол энэ талаар ерөөс огт хөндөгдөж байгаагүй. За өчигдрийн бас авсан мэдээллээс харахад бол одоо үндэсний хороон дээр энэ асуудал танилцуулагдаагүй байна. За одоо аль хэмжээнд хүрээд одоо нийслэлээс цаашаа гарсан юм уугүй юу гэдгийг бол бид мэдэхгүй байна. Хамгийн харамсалтай зүйл гэвэл шийдвэр гаргагчид мэдээлэлээ нуун дарагдуулсан байна. 2019 оны 2 сарын 15-ны өдөр бол стандартын зуухнаас өөр зууханд хэрэглэх юм бол энэ бол Монгол улсын стандартын хэмжээнээс хэтэрсэн байна болохгүй байна. Нүүрс төрөгчийн одоо тэр дутуу шатлалт бол илүү байна гэдэг юм дүгнэлт гарч хаадахад энэ мэдээллийг нуудаг байсан. Төлөөлөгчид бол байнга асууж байгаа шүү дээ. Мэргэжлийн лабораториор түлшнийхээ дээжийг шинжилүүлсэн үү? Шинжилүүлж байгаа. Хариу сайхан гарсан гэж байгаа. Одоо хүртэл геологийн төв лабораторийн мэдээлэл гараагүй байна. Одоо түлшний дээжийн дүн гараагүй байна. Энэний дүн гарна. Гайлийн лаборатори гарсан, мэрэгжлийн хяналт явах бол гарчсан. Одоо геологийн төв лабораторийн дүн хүлээж байна л да. Энтэй холбогдуулаад бид нэр одоо энэ бүх дүнгуудыг гаргасны дараа бид нэр тодорхой мэдээлэл хийя гэж байгаа. Тэгээ төлөөлөгчд бол одоо 4-1 гарын үсэг зураад өнөөдөр иргэдийн хурлынхаа даргад өргөн барьж гээ. Нийтийн сонсголыг нэг яралтай хий. Иргэдийн төлөөллийг оролцуул, мэдээллийг тодорхой болго. Өнөөдөр бол тэр хохирж байгаа хүмүүсийн буруу бол ерөөсөө биш. Ажил хариуцж байгаа хүмүүсийн буруу. Буруутан одоо буруутан бол бултаж болохгүй гэдэг ийм зарчмын байр суурьтай байгаа. За дүгнэлт хэсгийг та бүхэн харж байна. Таван толгой сайжруулсан шахмал түлш, за усан халаалтын зууханд түлхэд ширм дээр ширмлэх үзэгдэл гарч улмаар түлшний шаталтыг хязгаарлаж байсан ба шаталтыг дэмжих зорилгоор галыг ойр ойрхон хутгахад агаард дэгдэх тоосон зэрэг нэмэгдүүлэх үндэс болсон. Иймд таван толгой уурхайн одоо мэдлэнгээр хийсэн шахмал түлш усан халаалтын зууханд хэрэглэхэд хүндрэлтэй гэж үзлээ. Өөрөөр хэлбэл түлшний шаталтын явцад ширмлэх нь тухайн нүрсний коксч буюу барьцлах шин чанартай холбоотой юм гэсэн ийм шинжилгээний дүнг бол агарын чанарын хилцсээс ирүүлж байсан байна. За гэхдээ энэ бол дүнгийн одоо өчигдөр орой манай сайтад за тус газрын мэрэгчлэн Отгон Баяр ярьслаг өгснөөр ил болж байгаа асуудал өөрөөр хэлбэл за нийслэлийн удирдлагууд одоо нууж дарчихсан ийм шинжилгээний дүн өчигдөр орой манай сайтад одоо хандсан мэрэгчлэлний одоо дүгнэлтээр ил болж энэ хүн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд асуудал болгон тавьж за нийтийн сонсгол хийх энэ асуудлыг одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад тавьхаар ийм асуудлыг за дүнгийн сайны одоо мэдээлэлээр өгч байна. Угаарын хий асуудал дэгдсэн ч чимээгүй байсан таван толгой түлш компанийн удирдлагууд өнөөдөр мэдээлэл хийлээ. Тус компанийн захирал Ганбаатар хэлэхдээ иргэд өөрсдөө галлагааны зөв гормыг ашиглаж чадаагүйгээс ийм байдал үүсэж байна. За тиймээс зөв гормоор галлагаа хийгээд сурчихвал ахиж ийм асуудал гарахгүй гэсэн байр суурийг илэрхийллээ. За манай савлгаа шуудаг харах юм бол шуудаан дээр галлагааны горим байж байгаа. Энэ дээрээсээ галлах горим гэдэг. За урдлаасаа галлах горим. Энэ өөрөө бас зөв галлагааны горим. За дээрэс нь бид нэмэлт гадлагааны тухай ярьж байгаа. Иргэд маань нэг жоохон үрс, жоохон одоо цаг илүү түлхэхийн тулд одоо уугсан одоо унтарч байгаа түлш нүүрсэн дээрээ жоохон нэмээд тагилчдаг, сойлтой хаачдаг. Энэ бол маш буруу гадлага. За галаа заавал асаах хэрэгтэй. Зочрол модоор одоо бас дунд нь хачир хийж өгөх хэрэгтэй. Энэ одоо жижигхэн ахын хэрэглээг бид нэвтрүүлчихвэл үндсэндээ энэ сайжруулалт түлш бол одоо Улаанбаатар хотын
сая 500 мянган хүний одоо хэрэглээ одоо эгэр ороод хэрэглээ болж одоо сая 500 мянган хүний уушгийг бол хамгаалах хэмжээнд бол бас үр дүн гаргаж чадах ийм л ажил. Энэ бол одоо өнөөдрийн хийгдэж байгаа 30 жил ярьсан 40 жил ярьсан бидний ажлын эхлэл. Энэ дээр бол маш их эрсдэл, маш их эсэргүүцэл байгаа гэдэг бол бид одоо ойлгож байгаа. Гэхдээ энэ технологи бол энэ дээр та бүхэн эргэлзэх хэрэггүй. За энэ хэрэгжилж байгаа цав уу зүүн дээр одоо эргэлзэх хэрэггүй. Манай ерөнхий инженер одоо өөрөө бас дахиж тодтгож танилцуулна. Болон бид галгааны зөв горим. За иргэдэд халамжлах. За нөгөө төгөөр бид үндсэндээ орхичихсан байсан. Энэ эрсдэл. Энэ тоохгүй байсан гэр хорол. Энэ бол өмнө байсан энэ бүхэн одоо эдэбээр өнөөдөр энэ түлшээр дамжаад дээшээ харж байна. За энэ угаар нь хий гэж бид өмнө ярьдаг байсан. Энд хариуцах эзэн, энд хариуцах байгууллага байгаагүй учраас бид нэг мэдээд төдий хэлээд өнгөрдөг байсан. Өнөөдөр энэ тухай бид бүгд ярьж байна. Энэ бол сайн. Тэгэхээр иргэдэд халамжилж энэ зөв галлага, энэ зөв хэрэглээг нэвтрүүлэх. Энэ цаашлаад өнөөдөр Монгол хүний одоо байх байхгүй тухай ярих. Сая 500 мянга гэдэг чинь Улаанбаатарчуудын тэн хагас энэ Улаанбаатарт, Монголчуудын тэн хагас нь Улаанбаатарт амьдарч штэ. Эдний одоо язгуур бас бидний эрх ашиг ус энэ утаатаа өнөөдөр тэмцэж одоо эхэлж байгаа гэдгийг бол та бүхэн бас зөв ойлгож энэ хэрэглэн дээр тусалж өгөөч. Бас дээрэс нь иргэдэд бас халамжилж өгөөч. Хэнэггүй байгаа энэ анзаарахгүй байгаа иргэдэд бас анхааруулсан ойлгож өгөхт бас биднийг дэмжээч гэдэг ийм л хүсэлт байгаа. Нэгдүгээр тухайн хурлын митинг энүүд одоо олон улсад хүлэнцвэрсэн сайн чанарын кокч нүрс энүүд олон улсад хүлэнцвэрсэн. Хоёрдугаарт нь одоо бидний нэг попкорн гэдэг эрдэнэшийн сартуул одоо гарган авсан энэ ямар нэгэн хор байхгүй. Идж болох онцгой бүтээгдэхүүн. Энийг одоо гурд баамд идэг. Бууданд нэг 92% байдаг. Төмсөнд 27, 24.7% хүртэл байдаг. Зүгээр энэ идэг бүтээгдэхүүн шүү дээ. Хүнтүүсний гур шүү дээ. Хүнтүүсний гур. А нөгөө төрөл нь болохоор энэ зүгээр винтана чав байгалийн. Ягаад энэ хэрэг хэрэгж байгаа гэхээр бид нар маш бага хэмжээний хэрэг зүйл хэлж байгаа. 40 шуудаа шуудаа нүүрс ингээд нэг тоон шууд дотор бид нар нэг шуудаа байсан үгс хэлж байгаа гэсэн 2.5 мат бат юм. Тэгэхээр энийг бид нар энэ бага хэмжээний ийм зарцуулчийг 2 хувьтай зарцуулчийг энэ бол 1 хувь болж. Дахиад тэр нөгөө тоон түвшний гадруудаар ингээд тарайхын зэг тарайхын тулд шилхт мгийн багийн бүцтэй ийм макро молекулын сонин бүцтэй ийм шавар онцгой шаврыг ашигладаг байгалийн. Одоо энэ энэ үтээгдэх юм бол югаараа зүгээр л да. Юу гэдэг нь хурууга амьдлын зүйл ямар нэг хор байхгүй. А нөгөө цавмаар энэ хоёр төрлийн энэ орсон хоёулаа энэ нөгөө метан шавар нь өөрөө байна. Малын төлөөд ордог. Эцсийн бүрэлц хөдөлгөөнийг хөдөлгөөнийг сайжруулдаг ийм бодис нөгөө тасаа. Тэгээд нөгөө өнгөтэй үний гэл усны найрлага нь ингэ ордог. Ийм бод материал шүү. Зүгээр цэвэр байгалийн шавар шүү. Найрлага нь болохоор силициум О2, берилиум 2, О3 төмрийн эсэл одоо кальций эсэл гэсэн мэт энгийн бодис. А энэ одоо манай хэрэгж байгаа энэ бодис бол одоо бид нар байна. Яг хятаас одоо импорт оруулж ирж байгаа энэ бодис дээр шинтэг хийгээд жилийн дор шинтэг хийлээ. Тэгээ бидний энэ бол Монголоос гаргаж ирэх боломжтой гэдэг нь алхагдсан байгаа. Бид бол төмсийн сардуулын үйлдвэр оруулж ирэх төсөл хийцсэн гэж авч байна. Төмсийн сардууд байх юм бол сардуудаа өөрөө авчин. А метан шаврын 2 ордын судалгаа хийсэн. Метан шаврын юу хайгуул гэдэг юм судалгаа маар удаач байсан учраас сая одоогоор Улаанбаатар хотоос холгүй зайд 14 км зайд энэ шаврын нөөц олцсон байна. Тэгэхээр одоо бид нар энэ хоёр бүтээгдэхүүнийг авахтар энэ хоёрыг хооронд холиод ердөө манай бүтээгдэхүүн нэг авчин. Энэ бас ялгаа байхгүй. Энд бол ямар нэгэн илүү юм байхгүй. Ус нэмэн нүүрс нэмэн ингээд болоо манай бүтээгдэхүүн. Одоо энэ шалтан дарахтаа яг хөөсөр одоо жирийн эн чин C6 А-шаар О5 гэсэн хэмээм томьёотой аргаанх үзсэн. Энгийн аргаанх үзсэн. Энэ шат юу гэхээр усаад гарна. Усаад гарна CO ялга. А шавар болохоор өөрөө бүрэн шатсан усаа эсвэл төсөр цаашаа эсдэхгүй ямар нэгэн уруулд орохгүй агаар дэгдэхгүй гэдэг үлчдэг болсон байна тийм үү. Дээр нь бидний 5 дахь компонент нь яг хөөсөр жигдэг агуулын тохиролцоонд бол бид нар ус нэмж өгдөг. Усыг нэмж өгдөг басч өгдөг. Ийм хэлэлцээтэй. Угарын хийн хордлого энэ хിവэр үргэлжлэлбэл шахмал түлшний хэрэглээг зогсоох хэрэгтэй гэж өнөөдөр болсон онцгой байдлын хурал дээр шатарсайд мэдгэтлээ. Тийм тоонууд жоохон зөрөөдэй. Өчтөр шөнө орой 11 цагийн орчим бас нэг сайт тарж ихт бол 16 хүн нас орсон гэж тоо яваад байна лээ. Одоогийн байдлаар бол яг одоо нас орсон хүний тоо бол 6. Урчин бас нэг 62 настай бурхан болчлаа. Тийм учраас энэ тоогоо нэг яг нэг өх мэдээл өгч байгаа газар бол жигдэл хэрэгтэй байт. Тэгэхгүй л энэ олон төвд бас хүнд тусна. За одоо энэ ямар арга хэмжээ авчих нөхөр ямар ч байсан одоо 3 лабораторийн хүлээж төр урж төр бол гарцсан. Түлшинтэй холбоотойгоор ямар нэгэн тийм асуулгүй гэдэг нь л гарсан. Гэхдээ бид нар
энийг ер нь баталгааж явуулах зүйтэйгээд 3 улсад явуулсан байна. Солонгосод, Хятадд, Оросын холбооны улсад явуулсан. Тэр шинжилгээний хариуг одоо хүлээж байна. Ер нь төлжтэй холбоотой байна уу гэдэг эхлээд мухарлах хэрэгтэй байна. За, 1-р дээр. За, 2-р нь төлжтэй холбоогүй юм бол юунаас болоод байгаа юм бэ? Чинь хүн нас ороод шүү дээ. Тэгэхээр асуудал байна. Тэр нь яг юу юм бэ гэдгийг тогтоо гэдэг энэ дээр одоо янз янзын л одоо зүйлийг хилээд байна л да манай мэрэгжлийн усуд. Гэхдээ яг тэр хорцсон айл өрхүүд дээр нь очоод тэр түншнээс нь дээж аваад шинжилээд тэгээ тэр одоо галлагаатай холбоотой байна уу түнштэй холбоотой байна гэдэг айл бүрээр нь тогтоох хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэр одоо бурхан болсон хорцсон тэр айлууд. Жишээ нь 100-х нь ямар 100-х байсан? Хан нам пишин байсан юм уу? Ердийнх байсан юм уу? Эсвэл одоо төслийнх байсан юм уу? Янд нь ямар байсан, яндангаа хөөсөн байсан юм уу, тэр нөгөө сойлто хийсэн байсан юм уу, хаацсан байсан юм уу, хаагаагүй байсан юм уу, юунаас болов гэдгийг одоо яг айл бүрээр тэр хордсон, тэр өрх бүрийнх нь тэр бүр тодорхой гаргадаг үүргээ өгөөд одоо энэ дээр ажиллаж байна л да. Уг нь бол ингээд 92 болов 93 хороон дээр бол тараад ингээд ажиллаж байна. Энэ ур шинжэнгөө л бас ажиллаж байна, ер нь өдөр шинжэн л ажиллаж байна. Гэхдээ одоо юм тодорхой болох гэдэг үүргийг л өгч. Тэр одоо нүүрсний барьцлуулагч гэдэг ааштай шүү дээ тийм ээ бас нөгөө гангийн үйлдвэрт ашигладаг нүүрс сардуул тийм коксч үйлдвэр одоо коксч нүүрсийг төш олсон нь одоо энэ үйл одоо айл эдийн 100 ч гэсэн одоо хайлхын магадaltaй байна гэдэг мэдээлэл өгсөн татвар яваад байна. Тий. Тэгэхээр янз янзын юм явж байна. Тэгэхээр энийг л мухарлах хэрэгтэй. Сая бас энэ химийн хүрээлэнд тэр талаас нь шинжилгээ хийх гэдээ бас өгчлөө. Ялангуяа тэр нэг одоо цардуул гэдэг чинь тэр бодис гаднаас орж ирж байгаа тэр чинь яг стандарт нийцсэн бодис байна уу юу гэдгийг өшөө хахаа тодорхой болгох гэд хими хөрөлийн лөө явуулчихлаа. Тийм мэдээлэл бас байгаа. Хотын даргаын тийм одоо зохимж гарсан гэж байна. А гэхдээ тэрийг бас тодорхой болох хэрэгтэй. Урд чинь бол нэг хүн ийм зохимж гарсаар байтал одоо тэр компани захирал нь бүх төрлийн зуухан таарна гэж хэлээд ингээд одоо бас буруу мэдээлэл өгчлөө гэсэн юм явж инлээ. Одоо энийг бас тодорхой болох хэрэгтэй. Аа бүх төрлийн зуухан таарна гэж хэлсэн юм уугүй юм уу? Аа ер нь бол энэ би өөрөө бас явж үзсэн. Өөрийнхөө хороонд дэр Чингэлтэй дүүргийн 12, 13, 14, 15 дугаар хороонд тэр төлж байгаа айлуудаа очиж уулзсан. Аа тэгэд бол тэр төслийн зуухан дээр ямарч асуудал алгадчих жоо. Тэ мэ тэр нүүдэлчин зуух, хас зуух гэх мэт. Харин жоохон хүндрэлтэй юм бол ханам пешент айлд бол жоохон хүнд байна гэдэг хэлж ирсэн. Тэгээ одоо тэгэхээр хэрвээ үнэхээр ханам пешент айлд одоо энэ таарахгүй байгаа юм бол одоо тэрийг зогсоох хэрэгтэй л дээ. Ханам пешент айлд одоо яах вэ? Тэр нүүрсээ төлөх юм уу? Эсвэл одоо өөрчлөх юм уу? Ийм юм тодорхой арга хэмжээ авах хэрэгтэй л гэж үзэж байна. Энэ төшийг одоо үйлдвэрлэхээс өмнө энэ бүх судалгаа шинжилгээг хийж болоогүй юм уу? Яг ийм асуудал үнэхээр ийм асуудлыг одоо ярьж байна л та. Тий, энэ дээр яг дутуу ажиллаж байна бид нар. Уг нь бол судалгаануудыг хийсэн, турсан, энэ одоо болж байна гэж үзсэн. Гэхдээ л дутуу ажилласан гэдгийг л энэ харуулж байна. Угаасаа эн чинь болж байгаа үйл явдал чинь бэлэн байдлыг шалгахчлаа шүү дээ. Тийм учраас энэ үн дээр бол хэн нэгэн одоо өөрийгөө одоо хамгаалж зөвтгөх барих тийм хэрэггүй. Цаана хүний амин өсөрсдөд байгаа учраас ёмийг бодтоо гаргаад одоо тавих хэрэгтэй. Одоо хариуцлагын хин хэлэх үү? Өчтөрөө тэр Солонгосоос бас ийм мэдээлэл ирж инд ийм Монголд болж ийм гэдгийг мэдээд өгсөн мэдээлэл өгсөн байна. Солонгос бас одоо яг ийм л шилжих үе тэр энэ төлшө Янтан гэлгүй дэ Янтан гэж нэрлэдэг юм байна. Ингээд энийг нэвтрүүлэх үед бол эхний үед бол маш хүнд байсан шүү. Тийм учраас ард иргэдээ энийг сургалт их сайн явуулах хэрэгтэй юм шүү гэдгийг бүр зориуд анхааруулсан байл. Бид нар ч гэсэн эхний үед бол энэ дээр маш их хохирч байсан шүү. Энэ гашин сургамжийг битээ давтаарай гэж тэр Солонгосоос ирвэсэн байл. Хариуцлага хэн хүлээх үү? 6 хүн одоо 8 сар. Тэр юунаас болж юу гэдгийг нь эхлээд тогтооё л да тийм ээ. Яг түншнээ нүүрснээс болцсон байноу, сайжруулснаас нь уу? Гэдэг мэдээгүй тэр гадаад руу явуулсан байгаа. Бүтэн сайд руу явуулсан. Тэгээ бүтэн сайд руу явуулсан нэг төдр явуулсан. Айл болохоор түрхэн эрүүлхийг одоо хөөцөлдгээд тэнд байгаа элчин сайдын яам дипломат төлөөлөгчийн газартаа өргөгдсөн байна. Тэр ямар ч байсан 6 хүн бол ямар угаарцсан байдлаар ингээд насварсан тийм. Тэгэхээр тодорхой хэмжээгээр засгийн газар тэдгээр хүмүүсийн ар гэрт тийм одоо дэмжлэг үзүүлэх юм уу арга хэмжээ авах зүйл байгаа. Тийм ээ, тийм арга хэмжээнуудыг одоо ингээд шат шатантай авах хэрэгтэй. Хамгийн гол нь одоо бидний санаа зовж байгаа зүйл ахаад нэмжл одоо хүний амьнас эрсдэхгүй гэдэг дээр одоо онцгой анхаарч энэ бушуухан одоо ингээд тараад ажил гэдэг үүрэг илэрч байна.
тэр шинжилгээнд дээр тодорхой болго тэр айл өрх бүхэн дээр тэр шалтгааны дарихан тогтоо гэдэг үрийг л өгч байна. За